Өнөөдөр Монгол улсад үйлдэгч байгаа гэмт хэрэг, хүчирхийлэл, гэр бүлийн хүчирхийлэл бүх юм энэ архинаас үүдэлтэй байгаа. Архиталттай холбоотой байгаа. Тийм учраас энэ архинд согтуурахтай тэмцэх асуудал энэ хуулийд бол одоо маш хатуугаар тусч орох ёстой гэж хэлсэн ийм байр суурьтай байгаа. Хоёрдугаар нэг асуудал байгаа. Нийгэм ч гэсэн бас өмнө нэг хэсэг яригдж байсан. Арх үйлдвэрлэж байгаа үндэсний одоо үйлдвэрлэгчдийн үйл ажиллагааг одоо бид нар эсэргүүцж хорж байгаа юм биш. Гэхдээ энэ төрийн бэлэг тэмдэгтэй төртөө холбоотой энэ зүйлийг энэ архийг нэрлдэг, үйлдвэрлэдэг энэ асуудлыг таслан зогсоох хэрэгтэй. Жишээлбэл одоо Монголын улс үндэсний төрт улсыг үүсгэн байгуулсан Чингис хааны нэртэй архинууд үйлдвэрлэгдэж байна. Дэлхий дээр бид нар одоо Чингис хаанаараа бахархдаг, үүх төөх өвөг дээдсэрээ бахархдаг ийм ард түмэн. Гэтэл нөгөө бахархалт хүн маань энэ одоо улс үндэстнийг нэгтгэж төрт улсыг байгуулсан хүнээ зүгээр бид нар хогийн савнд хаяал явуучих зурагтай нэртэй архигээл. Тийм арх ууснасаа болоод, тийм нэртэй арх ууснасаа болоод гимт хэрэг хүчирхийлэл үлдэгдээд явагдаж байгаа. Энийг бид нар энэ хуулийн тусгаж өгөх ёстой гэж ингэж бодож байгаа. Энэ асуудал энэ хуулийн туссноо нэгдүгээр. Хоёрдугаар энэ төрийн сүлд, төрийн одоо бэлэг тэмдэг соёмб гээд байна. Одоо төрийнхөө соёмбор хүртэл бид нар арх хийцэн ингээл архитан согтуураад янз бүрийн хэрэг үйлдэгдэл ингээд явж байгаа шүү дээ. Тийм учраас энэ Чингис хааны нэртэй арх үйлдвэрлэж байгаа соёмб цаашдаа одоо төрийн сүлдтэй сүлд гэдэг арх үйлдвэрлэх юм аашаа. Ийм зүйлүүдийг бол таслан зогсоох хэрэгтэй гэж бодож байгаа. Үндэсний зарим үйлдвэрлэгчдийн тухайд бол энэ их хааны нэртэй бүтээгдэхүүний заавар энтриг оюуны өмчийн байгууллагад бүртгүүлсэн зүйлүүд байдаг юм байлээ. Энийг бид нар бас энэ хуулийг хилцүүлэг явцад судалж нарийн тодорхой болгоно. Ер нь бол цаашид төрийн бэлэг тэмдэг энэ түүхт хүмүүсийн нэр устай ийм согтуурлах ундаагаар ундааны бүтээгдэхүүний заврыг аль болох батлуулахгүй байх тал дээр энэ хуулийн бас зорилго орчихо гэдэг хэлээ.